Сайн байцгаана уу? Meta Gaming-ийн хүүхэд залуучуудаа. Манай Meta Gaming Group-ээс page-ээс зарласан хамгийн анхны giveaway уралдааны дүнг зарлахад бэлэн боллоо. Одоо цаг 8 цаг 59 минут болж байна. Ерөнхийдөө бидний азтангаа тодруулах зарчим бол Gleam платформ дээр дөрвөн даалгаврыг өгсөн байгаа. Эдгээр дөрвөн даалгаврын дөрөв дэх даалгавар нь өдөр болгон хийгдэх боломжтой байсан бөгөөд Gleam нь ерөнхийдөө хамгийн их оноо авсан хэрэглэгч дундаас азтан тодруулах боломж маш өндөр байдаг. Gleam-ийн тухайд гэх юм бол рандомаар азтангаа тодруулдаг. Гэхдээ хамгийн их оноо авсан хэрэглэгч нь азтан болох магадлал их байдаг. За, 9 цаг болсон байна. Ингээд азтангаа тодруулъя. Манай сайтан дээр нийтдээ 110 хэрэглэгч оролцсон байна. 426 action-ыг хийжээ. За, одоо манай тэмцээн маань ерөнхийдөө бол дууссан байгаа. Winners tab руу ороод, за, нэг ялагч тодорно. 426 даалгавар биелүүлсэн гишүүд дундаас тодрох юм ба. За, азтнаа тодруулцгаая хэдүүлээ. За, ингээд 100% бүрдсэн. За, манай ялагчаар DK Brook Ташаа 22-д яг зэкон гэсэн хэрэглэгч манай азтангаар тодорлоо. Азтан маань ерөнхийдөө бол нэлээд идэвхтэй оролцсон байна. Улаанбаатар хотоос оролцсон. За, хэзээнээс орсон бэ гэхээр манай тэмцээнийг зарласан өдрөөс 1 сарын 23-наас эхлэн оролцжээ. За, ингээд азтандаа баяр хүргэе.